Тэгэхээр нийтийн ашиг сонирхлыг төлөөлөх эрх бүхэн итгээд гэж. Итгээд дөрвөн асуудлаар нэхэмжлэл гаргах эрхтэй байгаа. Байгаль орчин, хүүхдийн эрх, нийтийн эрүүл мэнд, нийтийн өмчийг хамгаалах асуудлаар шүүхэд нэхэмжлэл гаргах эрхтэй байгаа. Гэхдээ энэ нэхэмжлэл гаргах итгээд нь бас хууль заасан хоёр шаардлагыг хангасан байх ёстой. Нэхэмжлийн шаардлага нь тухайн байгууллагын дүрмийн зорилгод нийцсэн байх. Өөрөөр хэлбэл тухайн төрийн бус байгууллага байлахад тэр дүрмэнд нь тэр нэхэмжлийн шаардлага нийцсэн байх, орсон байх гэсэн үг. Хоёрдугаарт дүрмийн зорилгын дагуу сүүлийн 3-аас доош хүжил доктортой үйл ажиллагаа явуулсан байх. Тухайлбал одоо байгаль хамгаалах чиглэлийн байгууллагууд бол 3-аас доош хүжигээр энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулсан. Тухайн одоо байгаль хамгаалах байгууллагын дүрмэнд энэ зорилго нэгдэн тодорхой тусгагдсан ийм байх ёстой гэж тэ үүнтэйгээ уялдуулаад нэхэмжлийн шаардлагадаа энийг илүү тодорхой дурдах ёстой гэдэг үүднээс оруулж өгсөн байхаа гэж би ойлгож байгаа. Манай ажлын хэсгийг тодруулъя.